Орох уу гэж. Чи яагаад байгаа юм чи? Яагаад байгаа юм? Чи ороод ичээд байгаа юм шүү. Яагаад хоцроод байгаа юм чи? Үгүй багшаа, манай цагны батраа дуусчихжээ. Би танай цагны батарейг яаж мэдэх юм? Таныг яг ингэж хэлнэ гэж бодоод батарейг аваад ирсэн. Чүм яагаад? Чи надад үзэл цаг дууссан юм уу? Дууссан. Дууссан юм уу? Наа дууссан юм аа. Тэр чи яагаад байгаа юм? Намайг доромжлоод байгаа юм. Нам цэг доромжлоод байгаа юм. Яагаад хичээл номд ирдээ энэ цүнх мөнх ирдээ? А энд байгаа. Чүм яагаад чүм юм юм дээр багшаа. Та ахлах ангид орчлоо гэж чүм томроод байгаа юм уу? Үгүй. Яагаад байгаа юм тэгээд? Ингэж авч өгд юм уу? А? Ингэж авч өгд юм уу? Та нар ингэж байгаа байхгүй юу? Та нар ингэж байгаа. А угаа ёо. Ёо. За. Хөөй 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 хөөй. Чи энэ хичээлийн цагаар юу хийж байгаа юм бэ чи яа? Самбарын алчуур норгоо. Үгүй чи над самбарын алчуур норгоо явж байхын хажуугаар нь чи над нүрээ угаачихад яадаг юм бэ чи? Халтайсан юм явж байх юм. Нүрээ арч над алчуураараа. Ээ багшаа. Сайн чи юу яа багшаа чи? Ачаа чи. Сайн чи. Нүрээ угааж чадахгүй зүгээр. Йоо хичээлд ор. Хөөй хөөй хөөй. Үгүй чи хайчих гэдэг хичээл чинь тэнд ороод байгаа юм шүү. Гүгэ яваач. Энэ сургуулиас шивтэр үнэртээд байгаа цэвэрлэгч нар хайш.